За сайн байцгаана уу? Сууц мэний уянга байна. Энэ удаагийн дугаараар би та бүхэндээ маш сонирхолтой мэдээлэл бэлтгэхээр интерьер дизайнер Алтан Заяагаа урьдуудаад байна. Ингээд сайн уу Заяа? Энэ өдрийн мэнд төргий. За тэр өнөөдрийнхэн дугаараар би одоо үзэгч ялангуяа эмэгтэйчүүдтэй гэрийн эцтэй нартай ер нь орон гэрээ яаж тохиолдох вэ? Интерьер дизайн гэж юу юм те? Ямар ямар чиг хандлагууд байдیں۔ Ирээдүйд ямар трендүүд зохиох юм? Энэ талаар одоо өөрөө чинь мэрэгжлийн хүний үүднэс те зөвлөгөө авах гэж бодсон юм а. Тэр энэ талаар тодорхой бидэнд ойлголт өгөөч. Энэ загварын чиглэлд бол маш олон юм сэтгэл таа. Хүм болгоны мэддэг класс модерн гэхээсээ илүүтэйгээр маш олон төрөл байдаг. Тэр нь болохоор олон орон болгоны тий өөр өөр юм гэсэн уламжлалт болсон нийгэм, соёл, түүх гэдгээс үүссэн байдаг болохоор энэ болгоны зүг ганцхан тэр модерн загвар байна гэсэн ойлголт бол байхгүй маа. Тэгээд загварын чиглэлүүдийг сүлд тренд болж байгаа загварын чиглэлүүдийг төсхөө яг ингээд энэ загвар тренд болж байгаа болохоор би энэ загвараар тогтцолтой хийнэ гэсэн юмуд төсхөө ажиглагдаад байдаг. Энэ бол өрөөсөө зарлалттай ерөнхийдөө буруу гэсэн үг. Яагаад гэхээр тухайн хүн өөрийн гэсэн өнгө төрхтэй, өөрийн гэсэн үзэл бодолтой байдаг. Тийм болохоор яг тухайн хүндэл тохирсон байхстай байдаг. Тэр интерьер загвар маань хүндээ тохируулж загвараа сонгох ёстой гэсэн үг. Юунад захиалагч нарын гол гаргадаг алдаа байдгаад та захиалагч би яг энэ загвараар хийлгэмээр байна гэд хүрээд ирдэг. А мэдээж тэр загварыг болов тусахын тусгаан. А гэхдээ дизайнер хүний асуусан асуулт болгонд ингээд хариулж агаад тэр захиалагч бид тохирсон загварыг тэр асуултуудаас үндэслэн дизайнер нь гаргаж өгдөг гэсэн. Тэгэхээр сүүлийн үед бол ерөнхийдөө сүүлийн хэдэн жил минимал гэсэн загвараа их төсгөө дэлхийн нийтийг ерөнхийдөө хамраад байна л да. Энэхүү загвар нь бол яг үүндээ 1960-ад онд анх зүгээр урлаг хэлбэрээр гарч ирсэн орсгол байдаг. Тэгээд ерөнхийдөө цаашдаа Японы амьдралын хэм маягаас үүдэлтэйгээр ингээд яг амьдрал дээр хэрэгжээд өнөөгийн минимал гэдэг стил маань орон гарч ирсэн гэдэг л та. Энэ юунаас олж байна гэхээр Япон болоод маш их газар нутагтай, нэгтгэршил ихтэй, хүн ам ихтэй, жоохон стресс ихтэй хүмүүс тийм болохоор хүн орчно, амьдрах орчно аль болох эмгэн тийм тав тухтай байх үүднээс энэ загварыг ингээд дэлхийн нийт хотчод ингээд бужигнаад стресстэй байх болохоор энэ нэг юм маань энэ загвар маань төсхөө ажиглагдаж байгаа гэсэн төсхөө ингээд гарч ирж байгаа гэсэн. Тиймээс нийгэм одоо дахин хувьсаад өөрчлөгдөд шинэлэг болоод ингээд хай технологи гэдэгтэй тийм юмнууд нэвтрээд байна. Тэгэхээр одоо ямар загвар руугаа хандж байна гэхдээ илүү байгаль тал руугаа юм уу? Нэг бол бүр садан өөрмөц шинэлэг. Тэр тал руугаа хандж байгаа. Одоо энэ жишээ нь сүүлийн үед их алдартай байгаа Муи гэдэг брэндийн гэрэлтүүлэг болон тавилаг анти дизайн гэж ярьдаг та. Тэр загвар чиглэл рүүгээ тэр юг гэж ашигладаг болсон ма. Тэр нь болохоор одоо морин дээр одоо морь бүтэн морины баримт байгаад тэрэн дээр гэрэл байдаг ч юм уу тий. Зүгээр гэрэл гэд зүгээр ингэ авжуур байх ёстой гэсэн ойлголтыг эвдэж гарч ирж байгаа гэсэн үг. Тиймэрхүү загварууд бол сүүлийн хэдэн жилүүд дээр брэнд тренд болж явах болов гэж бодож байна. Тийм. Яг нөгөө байгаль гэж ярангууд одоо хүмүүс нэг гэртээ аяг ургамал тарьдаг болсон. Офсууд хүртэл те коммершл центрүүд л аяг нөгөө нэг ногоон хөвд те тэгэл моднууд аяг ашигладаг болоод байгаа тийм. Тэгэхээр таас офис гэж ярьдаа шүү дээ тийм. Офисын тогтцолд бол маш төвөгтэй. Яагаад гэхээр сүүлийн үед бол офисууд тэгдэг бол одоо энэ л та манайх аяг чөлөөтэй баймаар байна гэж тийм. Манайх ингээд амралтын газартай, тим юутай гэж тийм.
ажилчтай ингээд чулуутай байх гэж хүсэж байна гэдэг. А тэр нэг бодлын зөв. Гэхдээ тэр компани үйл ажиллагаа аль чиглэл рүүгээ ханддаг вэ? Тэр компани яг олон нийттэй ингээд харилцаж явдаг уу? Нэг болсод ингээд албаны бүр үйл ажиллагаа явуулдаг уу? А мэдээж тэр амралтын өрөө бодвол ажилчтай яг стрессэн тайлсан 5 тоондаа тийм орчны бүрдүүлэх ёстой. Тэрнээс гадна байгаа үйлчлүүлж байгаа хүмүүсийн ха бас тохирсон байх ёстой байдаг. Тэгэхээр нэг масыг хамраад гүглийн офисыг хараадтэй би ингээд ийм гүглийн офис шиг ингээд чөзөөтэй байдаг гэсэн юм бодлоо бас хайрцан гой нөлөөтэй. За тэгэхээр за одоо ингээд трендүүд ямаас ийм байгаа юм байна гэд ингээд бодчихлаа. Гэтэл одоо би ингээд өөр ямар ч ойлголтгүй хүн те зүгээр ингээд хүн. Гэтэл би ингээд одоо чамшиг дизайнер болж чадахгүй мөнгөгүй гэнгээ ингээд жишээ болоод үзээ л та те. Тэгэхээр би одоо өөрийнхөө гар дур байгаа материал энэ одоо интернетийг ашиглаад те би яаж тэр нэг одоо энэ олон чиг хандлагуудыг ингээд зохицуулаад өөрөө яаж одоо ингээд 2 юм уу 3 өөрөө байраа ингээд тогтчихулахгүй энэ тал дээр одоо ингээд одоо мэдгүй ханддаг вебсайт байт юм уу те одоо ингээд үнгүй ингээд үздэг зураг хөргөд юу бай те тэр талаар одоо мэдээлэл өгөөч юу ямар боломжтой бай бидэр өөртөө хийх дизайна хийх за ерөнхийдөө хувь хүн өөрийнхөө загвар чиглэлийг тодорхойлъя гэх юм бол өөрөөс ерөнхийдөө хэд хэдэн дизайнеруудын тавьдаг асуултуудыг асуучих хэрэгтэй гэдэгтэй. Одоо яг манад хэдэн хүн байнгын ингээд амьдардаг вэ? Зочид хэр их ирдэг вэ? Тэ? Тэгэхэд би энэ амьдрал эндээ хэр удаан цагийг зарцуулдаг? Аль хэсэгтээ удаан цагийг зарцуулдаг вэ? Миний сонирхол юу вэ? Хобби сонирхол юу вэ? Би яг ямар загварын хувцснууд өмсдөг, ямар загварын хувцсыг болоод хүмүүс мэддэг те өөрийнхөө чөлөөтэй байдаг. Энийг хүмүүс надад таамжтай байдаг гэдэг хувцсныхаа загварыг мэдсэн байдаг те. Тэрнтэй адилхан гэсэн. Тэрийг нь мэдчих юм бол та тэр тавсынхаа загварыг хөөгөөд явах юм бол илүү танд загвараа сонгоход чинь төхөн болно гэсэн. Тэгэхээр бас юу байдаг л та интернетээр олон интерьер дизайны та өөрөө стефэ сон тодорхойлж чадахгүй байвал танд тодорхойлж өгөх тийм кэз сонжоо асуултууд байдаг. Тэр асуултуудаас та бүгдөө тэр олоод яг зөвөр интерьерийн зургнууд байхгүй таны мэдрэмжийг шалгасан зургнууд байна гэсэн. Тэр зургнуудаас та сонголтоо хийгээд тэгээд тэндээс өөрийнхөө яг зөв юг сонгож аа гэсэн дизайн стилийг сонгож авах юм бол танд илүү тухтай байна. Тэгээд та яг хуу Pinterest гээд байдаг шүү дээ. Pinterest-ээс зураг хайж болон дизайнгээс сэтгүүл байдаг. Дизайнгээс сэтгүүлээс та өөрт хэрэгтэй юугаа харж болон загварын сүлийн чиг хандлагуудаа хайр зургийг хандж байгаа юм те. Тэр болоныг тэр янаадаас олон сайтаар та тэр болоноос хараад яаж болно. Өөрийнхөө чиглэлийг сонгосон байхад загвар хайхад болоод асуудал нэг тодорхойлоод байхгүй юм. За тэгэхээр юу нэхэд ингэнэ штэ би өөрөө эхлээд юу сонирхолтойгоо тодорхойлоод тэр гарсан үр дүн дээр өнцлээд одоо маш олон сайтууд байгаа юм ба штэ тий. Би бол одоо Pinterest-ийг л мэддэг байхгүй. Тэгэл хангалттай өөнийхөө гоё зураг байна. Гэл сэтгэлийн хөөрлөр тий. Эсвэл одоо айлын найз нь энэ тавилга байна гэхдээ тийж гоё зураг өө авчиг гэл ингэ авчдаг байхгүй тий. Тэгэхээр манайхаа ерөөхдөө үзчихэд маань эхлээд та өөрөө ямар сонирхолтой хүн ямар амьдралыг хийм маягтай ингээд тодорхойлцоод дараад нь дизайнаа хийх хэрэгтэй. Одоо интерьерийг гаргах хэрэгтэй гэсэн юм тийм ээ. Өөрийнхөө загварыг сонгочоод яг тэр загварынхаа дагуу эргээ хийх гэсэн. За за. Тэгэхээр хоёлаа энэ удаагийнхын дор ямаас ингээд дуусгая. А дараагийн удаа болохоор бас маш олон интерьер дизайнтай холбоотой маш олон асуудалтай тантай холбогдох болно. Тэгээд дараагийн дугаараар хоёлаа магадгүй одоо гэрэлний талаар ч юм уу тийм гэрэл хүний одоо сэтгэл санаанд яаж төлөвлөлтэй хүн одоо шинэ өрөөнд ямар гэрэл байлгах хэрэгтэй юм ч тийм галтгооны өрөөний гэрэл ямар байх хэрэгтэй юм гэрэл төлөвлөгийн талаар ч юм уу за тэгээд цаашлаад одоо унтны өрөөний тогтчдын талаар ч юм маш олон талаар ярилцах болно. Тэгээд өнөөдрийн дугаараар ямаасан бид ингэж одоо хэрэгцээтэй маш хэрэгтэй сонирхолтой мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ интерьертэй холбоотой интерьер дизайнер гэдэг нь хэрхэн одоо өөрөө бие дааж сонгож одоо орон сууцсанд офстаа за магадгүй ажлын байранда тий ашиглах талаар ингээ үнэтэй зөвлөгөө өгсөн за яадаа маш их баярлаа. Ингээ дараа дараагийн дугаараар сууц менте та бүхэн хамт байгаарай. Баярлалаа.